Background клиплээд оруулмаар юм даа. А тэгээ манай энэ ингээд нэг stream чинь өөр ингээд мартаад тахаа одоо юу болох вэ? Юм болно шүү дээ. Захидлын дугаар юм. Аа, захидлын дугаар юм. А, угаасаа бүгдээр л захидлын дугаар юм шүү дээ. За, яа жоохон share лээд story тавьчих юм. За, бас одоо үзэж байгаа дөрвөн хүн манай юм тэгээд. Үзэж байгаа. Өмнөх Gold Squad та Өмнөх Gold Squad алсан шүү дээ. Бараг 20 л үз. 20 хэд лээ. Тийм. What the fuck, энэ сургалтын менежертэй цуг дугаар хийсэн юм шүү дээ. Тийм шүү дээ. Нийгмийн ажилтан гэж хэм бэ? Сургалтын нийгмийн ажилтан юм уу? Аа, нийгмийн ажилтан, нийгмийн ажилтан. Яа, эдгээр чи ямар зоригтой зоригтой. Мөнх жаргал гэж. За, хөдөө ясн үзэх. Тэгээ хөдөө яасан. Хөдөө чойрсон үзсэн. Чойрсон. Харин тий. Би тэд аль дээрээс хойш уулан дээр бичнэ гэж бодоол яв. Пост нэг цаг юм шиг. Худлаа биш үү? Highlight байхгүй. Тэгээ той мой байхгүй яаж ч. Нэг цэг мэг цэг нэг юм үзэгч. Ядаргаа баяр. Жоо чарлаж. За, сайн байцгаана уу манайхаан. Сүүлийн подкастын дараагийн дугаар ийм эхэлж байна. Баяр хүргэе өнөөдөр. Подкаст бичигдээгүй маш их удсан байна. Төгөлдөр хэр удсан байна. Та хэд нэг сургуульд явж байгаад харагдчихсан хүмүүс юм байна. Тий, тий, наад их зэм ихчтэй энийг хүн зочихгоо, хүн зочихгоо, хүн зочихгоо. Энэ голын Nike-ийн подволктойгоор чинь нөгөө нэг юу лээ Можик гэдэг тийм. Майз нэгээр За, дараа мэдсэн. Гэхдээ уг нь Можик гээд номер нандаа яриад байсан чинь. Жог баригдчих гаал. За. Мөнх тэмбэрлэлдэг юм л тийм. Тийм тиймэрхүү л юм биш шиг байлаа. Чи хэдэн сар болж юм чи подкастанд ороогүй? 3 сар. Үндсэн хост мөн өөрөө. Одоо шууд ингэ гардуулсан. Үндсэн хост мөн өөрөө. Мөн л дөө. XS. Клуб ажилласан гэж. Амралт эхэлсэн болохоор би тэд бас өөртөө амраад тэгээд 7 7 хоног болгон подкаст оруулж чадахгүй байгаа. Нэг 7 хоногт нэг хийж эдэр чинь бүр контентыг өөрчилж байгаа юм шүү. Аа. 12 хамгийн сүүлийнх нь 12 хэр чинь 7 12. Одоо нэг 2 100 хоног орох юм тийм. За, sorry ёстой мен чинь муу шүү. Өө за тэр араа. Энэ Орхонгийн жинхэнэ тэрх бол ийм л шүү дээ тий. Тийм багш Өө, за, араараа араараа. Оо 8 гинэ солиор. Өө за энэ араа өө тэр аа. 84 пү. Тэр нэгдүгээр анги математик шүү дээ. За, тэгээд удахгүй наадам боллоо. Наадмаар юу гэж бодож байна? Наадам болцсон. Би бас ер нь бол явахгүй байхаа. Явбал нэг хотынхоо эргэн тойрноо л явах гэж бодож байна. А тий сониноос Тэмүүлэн бид хоёр ажил хийж байгаа. Энийг ярих нь зөв үү? Зөв шүү дээ. Яг тий зүгээр тий за. Петровисээс юугаар өөрчлөлөө нэрээ. Петровисээс Аль Петровисээс юу гэж нүү 102 артлын уу? Гарах уу? Эвгүй юм биш байна та. Гэхдээ эдээс чинь шууд төвийн мэдээлэл яриад тахаар чи амар эвгүй юм шүү. Би тэгсэн ингэсэн гэх. Энэ дугаар хэдэн үзсэн байлаа? 300 хэдэн үзсэн. Айг мэн дөө. Миний нэг стрим чинь бараг 500 үзэлтэй. Аа. Аа. Унш хүмүүсээ тийм ээ. Yeah 600. Тийм ээ, бид хоёр тий Азаа манай клуб дээр Азаа бас бид гурав ингээ хамтдаа CEO-д ажиллаж байгаа. За, тэгээд CEO-ийн дотоод амьдралтай танилцаж байна. Тэгээд зуны амралтаа маш үр дүнтэй өнгөрүүлж байна. Тэр чинь 16 Та хоёр ер нь ажил хийх Хөгшин шүү дээ 17 хүрч. Хөгшин шүү дээ гинэ. Яа. Юм гэнэ. Баяртай байна. Ер нь ажил хийгээд мөнгө юу Сургууль дээр таарсан юу гэсэн гинэ. Төгөлдөр бол Зөндөө мөнгө олсон мөртлөө бүгдийг идэхэн зарцуулсан. Ээ. Дэглэм барьдаг хүн биш юм уу? Би дэглэм барьдаг биш юм лөө. Өдөр нэг мэднэ штэ, орой мэддэг. За болол ямар өөдөртэй нэг сонсон юм. Тэгсэн хайр дурлал байхгүй юу? Би гарцаа гарсан. First захиа. Аа. Ойр захиа маш гоё юм. За. Хаанаас эхэлж болно? Энэ үү? Биш үү? Арай гэвэл Ногч. Йоо юу араас. Йоо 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 вэч юу араар тавилт тавилт явчих. Энэ байж тээ хэн энэ захидлуудыг ингээд хаанаас гарчсан захидлууд вэ? Яадаг баха нэг юм юмсаа зөө. А тэгээд сайхан хөтлөө явж байгаа юм. Би юу? Тэгээд Намайг ганцаар ингэ хаяад явчих юм аа. Тийм байна да. Яар яар. Тэгээ Зэмба ганцаар үлдсэн чинь хоёулаа болчихлоо шүү дээ. Уг нь наа чинь эхлэхэд дөрвөлээ байж байгаад гурвуулаа болоод тэгсэн чинь хоёулаа болоод. За колагоо зүгээр гаргаа. Ер нь тэгээд орж байгаа хүмүүс хүртэл цаанаасаа тийм өөр хүмүүс байна. Камера тэр оо би ааш. За. Манай чинь шанаа манаа. Төгсөөд 2 жил болсон ч мартагддаггүй нэгэн хайрын түүхээ хуваалцъя. Намайг 10 дугаар ангид байхад яг л миний тайпны нэгэн хөөрхөн хүүхэн ангид маань орж иж билээ. Тэр үед нэг ширээнд нэг хүүхэд гэдэг үе байсан юм. Тэр хүүхэн миний яг миний ард суудалд хувирлагдсан. Үсгэлээ л байгаа юм л да. Энэ жоо эвгүй л уншаад байна. Аа. Би ч дотроо баярлаад шилжиж орж ирснээс хойш яг нэг сарын дараагаас нь бид хоёр найзалж эхэлвэ. Өдөр шөнөгүй чаталж видео кол хийдэг болсон. Тэр үедээ би сайн гэж хэлдэггүй л байлаа. Эмэгтэй хүн байна даа балдан зандаа дийлдээд хэлээгүй юм. Би ч удаагүй хүнтэй үерхэж эхэлвэ. Намайг дагаад өнөөх маань хүнтэй үерхсэн. Тэгсэн ч бид хоёр чаталдаг хэвээр. Би 12 12 доо ордог жилдээ үерхэж байсан хүнээсээ ч Охид хүүхдээ ингэж болохгүй шүү. Хүнтэй үерхэж хүнтэй харьцаа шүү дээ. Яг одоо нэг хүндээ үнэнч байя гэдээ би хэлээд байгаа шүү дээ. Тийм манай. Тийм. Зимбагийн уриа. Тийм. Тэр манай Зимбабве. Гэтэ өөр нэлээ үнэнч. Гэтэ урианыхаа эсрэг шаттай. Яаж эсрэг байсан? Би одоо шүү дээ нэг хүнд хэлдэг. Аа Үнэнч. За. За. Манай найз үнэнч шүү. Миний дэлдэг үе ганц хэлэхгүй үгүй одоо нэг хүндээ үнэнч байя. Солиороо солиор. Байгаа Нэг охин нэг охин. Өнөөх маань үерхсэн хэвээр би ч сайн хэвээр гэдэг. Удалгүй анхны баяр болоод гэрчилгээгээ авах өдөр ирэв. Миний ч баяр гуйнад давхцсан сонин өдөр болж өнгөрлөө. Яг үү дээ өнөөд хүүгүнээ өдөр болгон харахгүй гэсэндээ хаалтан дотор шүү. Гэрчилгээнүүдийг гардаж авчаад ангидаа орж ирээд баярын нулимс унацгааж бай хооронд өнөөх маань миний уруул дээр чимээгүйхэн үнсэж билээ. Йоо. Ок. Урууг нь тэр найз охиноосоо салаагүй байсан л даа. Яа. Санаа зовох баярлах хоёр зэрэгцээд эвгүй л юм байдаг юм байлээ. Одоо хүртэл найзууд ч стил хүнийг крашлаг гэвэр бодох нь энэ нь хайр гэдэг нь байх. За, энэ болохгүй бол явчихлаа. Тийм байна. Левэст энэ одоо хүнтэй үерхчээд салаагүй байж өөр хүн үнсэх нь одоо хайр гэж зөв одоо. Арай өстэй. Би одоо орчив та. Болох уу? Боллоо. Энэ арай Явъя. эгч нарын юм байна. Энэ одоо 1003 дээр ахадсан сэдэв болоо авчлаа. Бас эдэр чи бидрээс нэг л ах шээ. Нэг ах мах байж ямар зоргоор юм бэ? Аймар арга. Гэтэ сайн нэг захиа бичсэн нь 11. Тэр чинь. Төгс одоо бүр хоёр. За биз. За миний та. 10 дугаар анги. Cheating биш үү? Биш. Микро cheating. Микро. Макро гэж. Cheating л бол cheating. Үгүй гэтээ Эцтэй. харин тийм ингээд энийг гэтээ хайр гэж бодохгүй байна. Аа, Хоёулаа зөв. найз охин найз охин Хоёулаа бие биедээ сайн юм шүү. Охин нь салсан байсан гэсэн. Хатаа хүмүүс сайн байгаа. Эрэгтэй найз охиндоо мэдэж очиад бас. Тэр бол үнэхээр балиар. Тэгээд нөгөө охин чинь Ийм гомо шүү. найз охинтойг нь мэдсээр ижиж Энэ хайр. Энэ л жинхэнэ хайр байх гэдэг бол буруу л юм шиг. Би би жоо сайн юм шүү. Үгүй тэгээ найз охинтойгоо тэгээ надад чинь Тэгээ буруу ахгүй та. Баяр сайн юм уу тийм юм. Ингээд ер нь тэ Энэ жоохон мэргэжлийн төлөв. Гэхдээ одоо ард ингээд гээд одоо сайн хайртай байж тэр хүнтэй үерхэж байгаа. Тэгсэнгүүтээ хажуугаар нь өөр охин бас хайртай байгаад одоо Боломжгүй шүү. боломжгүй л дээ. Тэгээ аль нэгэнд нь бол худлаа л тийм. Тэгээ харин тал дээр аймар жоохон мэдлэгтэй шүү. Ман чи арай дээр харагдахгүй. Зимбагаас хайр асуу. Зимбагаас тийм. Би ч бас нэг сайн мэдэхгүй л. За. Гэтэ энэ жоохон мэргэжлийн төлөв болж хамаагүй үнцгэн. Тэгвэл подкастаар юм биш. Подкаст. Шинжээч. Подкаст чаа тий. Подкаст өөрийнхөө санал. Одоо яг илэрхийлж. Одоо яг байна л шиг тий. Нэг юм олоос нь орж ирж байгаа нэг юм өөрийнхөөрөө орж ирээд тэгэл нэг бол Хэтэрхий өөрөөр. Тий, хэтэрхий өөрийнхөөрөө. Дөнгөж л нээгдсэн юм шүү дээ. Хөөх юм өөр хэлтэй. Тэр дараа залуу. Тайлбарлаж. Одоо тэр охинтойгоо яг тэгвэл яг ямар зорилгоор яах гэж үерхсэн юм? Хайртай болоод үерхэх юм уу? Харин тийм. Тэнгүүтээ энэ бас нэг охин байж болох юм. Тийм. Ерөөсөө ингээд Хайр зүгээр нэг бодлоо мэдрэл тий. Найз охинтой хэрнээ чамайг тэгж байгаа юм чинь чи найз охин байсан бол чамайг бас адилхан тэгэх боломжтой. Ингээд найз охин найз охин найз охин. Гэтэ хоёр охин юу юм ингээд яа. Даавал юу шах. Гэтэ ааш л өөр. Зөв шууд хойлоо солио ороод. Мэдрэмж авахгүй л тэгж санагдсан надад. Яг хоёр охиноос Хайрынхаа нөө дур хүслийг дарах гээд юм. Өө зүгээр ардаа энэ тий зүгээр л одоо нөгөө ашиглах гэж л байхгүй юу тэгэл нэг янз бүрийн жоох хэлбэр тал руугаа тий. Хэлбэр тал руугаа тий нэг юм зөөр нэг юм яг хайр сэтгэл байхгүй зүгээр л юм хүн таагдах маагдах зүгээр нэг юм агцаасан тиймэрхүү л. Бид нар ч эвгүй тий. Эвгүй л. Би одоо 16 настай. Хүүхэд байхаас одоо хүртэл гацалтанд оруулсан амьдралд маань их нөлөө үзүүлсэн асуудлаар дүүрэн 5 жилийн хугацаа бичлээ. 21 оны 100 одоогоос 5 жилийн өмнө Амар AI шиг юм шүү дээ. Нэг юм Энэ их чи өөрөө AI шүү дээ юм. Байгаа байдал байдал нь харж байгаа юм. Чи яг халуулаа. Чи яг Ямар олон хүн үзэж Зөв одоо гурван хүн үзэж энэ гурвын нэг нь энэ ихч байх магадлал байх. Байхгүй байхгүй байхгүй. Байгаа. За манай үзэж байгаа хүмүүсээ сайхан чат мат ороод ирээрээ тэгээд. Сургуулиараа дүүр менежер ирсэн гэж юм шүү дээ. Тийм үү? Тийм шүү дээ. А ээ? Нээрээ наа чи хажуугаар байгаа нөгөө стример байгаа шүү дээ. Стример гэж. Ээ тий хэлэхгүйс одоо алус алус. Их ичимхий буруу хүүхэд байсан. Олигтой найзуудгүй дандаа гэртээ Найз байж сургууль. болохоор танилын хүрээлэл ч бага. 52 52. Минь ч мэдэгддэггүй. Нэг өдөр бүр үнэхээр уйдаад болдоггүй гадаа гарч тоглоё гээд гарсан. Харин шилжсэн ангийн охин маань талбай дээр нэг өөр хүн хүүтэй хамт сагс тоглож байлаа. Жоохон байсан тэнэг ч байсан хараад л сэтгэл алдраад бүр хөөрөөд явчихсан. Дараа өдөр нь бас дахиад харчих гээд л гарлаа. Бүр яг байрны доор сандал дээр сагсны бөмбөгөө барьчихсан сууж байсан. Би бүр Нөгөө вуду кино тайлбар байсан шүү дээ. Яг тэр шиг юм шиг. Энэ ч сонирхолтой юм байна. Дараачийн захидал. Вуду одоо вуду гэж байсан шүү дээ. Стримерийн кино уншаад уншаад кино тайлбар юм уу? Тийм кино тайлбартай. За дөрвөн хүн. Энийг санаж энэ амар энэ шиг болоо. Аа тийм. Наа ч бас эвгүй. Энэ удаагийнхаа бичлэгээр 2014 оны 30 Арай өөр байна надаас. Боломжгүй болоо байна даа. Сэрээч наа чи. За яг вэ. Хайрын түүх сонсож байхаар өөртөө ярьж чинь. Хайрын түүх А болно шүү, болно шүү. Яг болохын хувьд болно. Гэтэ нөгөө хүмүүс нь өсөхгүй байхаа. Нөгөө хүмүүс нь өсөхгүй байх шүү. Тийм нөгөө хүмүүс нь өсөхгүй байх. Бид гурав тал нэг новшийн түүхнүүд. Үгүй надад бол нэг новшийн тосоод байх чинь байхгүй гоё түүх бол байна. Новшийн бол алга. Надад ямар ч түүх Гоё бол яг нэг байсан тэр нэг маань байж л байна. Үерхчихсэн юм. Чи үерхчихсэн үү? Аль би бас үгүй. Аль биесээр үгүй. Одоо манай Орхон хайрын түүх юм ярих уу чи? Мань Ярихгүй. Чи өөр яриа. Яах юм бэ? Нөгөө тэгтээ алал юм билээ. Нөгөө тэгтээ алал. Мм. Банзандаа огт нийлдэггүй ангийнхаа хүүгүүдийг дуудаад ядаж ханьтай гээд хажуу сандал дээр нь бөөнөрөө сууцгаасан. Тэгсэн Мишелээ гээд хүрээд ирлээ нөгөөх маань. Би чинь Мишель биш нуман байхгүй юу? Хөөрхий одоо бодох нь яриа эхлүүлэх арга нь байсан бололтой санагдав. Нэрийг бодоод бороод Тэр өдрөөс хойш бид хоёр найзалдаг болсон. Дотно гэхээр найзгүй надад их л тавтай тухтай сайхан байдаг л даа. Удахгүй найзуудтай ч нийлдэг болсон. Дөрвөн хүү гурван охин. Бөөндөө нэг фракц ч гэх юм уу тийм юм. Гэхдээ бид хэд удаан найзлаагүй. 21 оны тэр ганц зуныг л хамтдаа дэндүү бүр дэндүү олон дурсамжтай инээд хөөр баяр баясгал. За 21 онд 16 байсан гэхээр одоо хэд юм? Аа? 21 он чинь 5 жилийн өмнө. 5 5 хоног гэсэн үг. Тэгэхээр чи 21-тэй юм. Яг бараг оюутан болсон юм шиг. Аа төгслөө ш наа чи одоо. Одоо оюутан болоод байгаа юм. 22-т бараг 3 дахь курс юм шиг. Бараг төгсөж штэ. Тийм. 3 дахь курс мэс хавьцаа. Тийм л. Тор гунигаа хуваалцсан 11 настангуудын жижигхэн ертөнцийг бүтээлцэж өнгөрөөсөн. Би ч буцаад гэрийн амьдралдаа шилжсэн. Нөгөө сэтгэл алдарсан хүү маань өөр найз охинтой болсон байсан. Бүр дараа нь надад ч сайн байсан гэдгийг нь баттай мэдсэн. Яг үнэндээ би гадарладаг байсан ч хэлж байсанчлан дэндүү бүрэг ичимхий хүүхэд болохоор итгэдэггүй байсан юм аа. 5 жил бид долоо нэг газар амьдарцгаадаг хэвээрээ байсан ч ганц ч удаа нэгэнтэйгээ тааралдаагүй. 11 биш 16 настай би гэдэг хүн өсөж том болсон. Энэ 5 жилийн хугацааг дэндүү уйдгартай ямар ч хүүхдийн тод өнгөлөг өдрүүдгүйгээр элээсэн байсан. Гэхдээ төсөөлж байгаагүй том эргэлт гэнэтхэн толгой руу минь дэвслээд л авах шиг болсон. Бид долоогийн нэг хамтдаа инээлдэж байсан сайхан найз минь тэнгэрийн орныг зорьсон байсан. Йой. Ажил явдал дээр нь танихгүй хэрнээ маш олон дурсамжтай хүмүүстэйгээ нүүр нүүрээрээ тулацгаасан. Бүгд их өөрчлөгдсөн байсан. Чихэт өнгөнөж толгой Биш нэсэ хайртай үг нь өгсөн. Тэгээ яг гоо бас та 7 жил нэг газар амьдарсан, тэгэхээр таараагүй гэдэг чинь таарах ёстой бол тэгээ таарна, уулзах ёстой бол уулзна тийм. Тэгээд тэр нь бурхны шийдвэр байна л. Аа, бурхны шийдвэр. Тэгээ хичнээн дээр хичээсэн тэгээ уулзах хүмүүс уулзахгүй. Тийм хөө тий. Хувь тавилан. Аа. Зураад уйлах гэсэн ч хүчлээд ч нулимс гараагүй. Юу болоод байгааг бүрэн ойлгоогүй. Мэдээ аваад шууд л очсон. Би ямар ч ухаангүй байсан. Итгэж өгөхгүй мэлрээ байдалд орчихдог юм билээ. Холбоо барьж ганц өдөр ч болтугай амьсгалахынх нь сонсдог байж гэж харамсаад л. Би тэр байдлаасаа гарч чадахгүй яваад л байсан, яваад л байсан. Тэр үед мэдрэмжээ хуваалцаж болох гэж ганц л хүн миний мэдэрснийг ч бас мэдэрсэн хүн. Надад тийм хүн гарч ирсэн. Үгүй гарч ирсэн биш байсан. Бид долоогийн дөрвөн хөвгүүний нэг их даруухан хүү байдаг байсан. Нэг их дуугардаггүй, бие биенээ тоодоггүй байсан. Тэгсэн тэр оройн ярилцаж үзэхдээ өөрөө өөрийгөө сонсож байгаа юм шиг л гайхмаар байж билээ. Төсөөлж байгаагүй төсөөлсөн ч энэ лав биш гэж бодохоор хөвгүүнтэйгээ би одоо үерхэж байгаа. Үгүй амьдралын эргэлтийн цэг нэгээр дуусдаггүй юм шүү. Тэр биш байсан болохоор нөгөөх нь гарч ирж байгаа. Чамайг хэзээ нэгэн цагт өдөр хээлдэх хүн гарч ирж л таараа. Эцэст нь гэж хэлэхэд бид биш бурхны бидний биш за яж. Ой. Эцэст нь гэж хэлэхэд бид биш бурхан бидний хувь тавиланг зурдаг шүү дээ. Аа. Rest in peace. Rest in peace. Энэ хайрын түүх зүгээр гунигтай түүх ярьсан. Тэгэл яг уу Хэцүү юм да. Хэцүү байлоо. Тэгээ хувь тавилан заяа дөрөв ямар үү тэрүүгээр тэгэл явна да. Энэ чинь подкаст. Энэ болчихээ. Зэпа болчих. И болох босоод ах юу жавхт тэгээ маань тэгэл. Мэн ч одоо никнейм Оги болчихсон шүү дээ. Нөө. За орхон гээд явах юм бол аюу тийг санагдсан. Манайх ч тэгээ зомби байдаг шүү дээ тий. Зомби. За чамд юм никнейм байгаа. Ги ги яа. Илгээ топор юм. Байхгүй шүү. Энэ хайрын дуу сонсоо, энэ гунигтай дуу сонсоод байгаа юм чинь. Бүр сайн үхэл мүхэл яриад аюу хүн сэдвэр яваад ирсэн шүү дээ. Нийтэлж За би болъё. За за арай өөр өөр хийж болох уу? Энэ ч одоо тэгээ нэг сонь сонь түүх яа юу ч ингэж бараг амар нуршаад уйдгартай байна.